За та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. Хүмүүнлэг боловсролыг дэмжих тухай хуулийн төслийг бол бүрэн дүүрэн дэмжиж байна. Манай гүшүүд энэ хуулийн төсөл өөр өөрсдийнхөө өнцгөр хандаж байна. За би бол энэ хуулийн төслийг юу гэж ойлгож байна гэвэл ирээдүй хойч маань ямар нийгэмд амьдрах вэ гэдгийг тодорхойлох, бэлтгэх ийм чухал хуулийн төслөө гэж бодож байна. Асуудалд жоохон прагматик хандах гэдэг оролдё. За түрүүн бол ер нь хүн болгон хүмүүжүүлэгч болох гэдэг асуудлыг ярьж ин лээ. Байх ёстой л доо. Нийгмийн бүх салбарын бүх хүний оролцоотой байж ээж бид нэр энэ хүмүүнлэг боловсролыг хүүхэд, ирээдүйдээ залуучуудаа олгоноо. За яриад байдаг хүчирхийлэл рүүгээ оръё л доо. Би өнөөдөр тухайлбал энэ хуулийн төсөл гаргахад хүүхдэд багаас нь цэцэрлэгт нь сургуульд нь бүр багаас нь хүн зодож болохгүй хүчирхийлэл үүлдэж болохгүй гэдгийг маш зөвөр ойлгуулах ийм шинжлэх ухааны үндэслэлтэй ийм үйл ажиллагаа зохион байгуулалтаар явах юм байна гэж ингэж ойлгож байгаа. Өнөөдөр бид нар бол энийг хуулиас зогсоохгүй юм гэж бий. За ёс заншил уламжлалаараа ингэж явна гэж хэлж байна. Энэ ёс заншил уламжлалаа сэргээх ойлгуулах шаардлагатай байна. Өнөөдөр мартагдсан, орхигдсан. Тийм учраас бол энэ хуулийн төсөлд бол хүчирхийлэлтэй холбоотой. За бусад одоо ер нь нийгэмд сөрөг байгаад байгаа зүйлүүдийг хэрхэн яаж ойлгуулах вэ гэдэг тодорхой чиглэлүүд байх хэрэгтэй. За хамгийн гол миний хэлэх гээд байгаа зүйл бол зөвхөн боловсролын салбарт ачаалаг нь битгий хаяарэ. Хүн бүр үүрэг хүлээх тухайлбал албан байгууллага, төрийн бус байгууллагууд, иргэний нийгэм тус бүрд нь хүлээх үүргийг нь тодорхойлоод өгч хэрэгтэй. Ингэж нийгмээрээ хүмүүнлэг боловсролыг дэмжиж ээж бид тэр хүссэн ирээдүйдээ хүрнэ. Тэгэхгүй бол одоогийн энэ чигээрээ урсгалаараа ям хин нэгэн хүн ямар нэг юм хийхгүй байх юм бол бид маш харгас хэцүү нийгмийг ирээдүйдээ үлдээх нэ. Үр хүүхдүүдийн маань ирээдүй их бүрхэг болох нэ гэж ингэж санаа зовхоц нөхслээд л бол өдөр бүр гарч байгаа энэ хүчирхийлэл бидэнд ойлгуулж байгаа. Тийм учраас л энэ хуулийн төслийг ерөөсөө бид нэр цаашдаа Монголын нийгэм ямар байх юм, Монгол улс ямар байх юм бэ гэдгийг тодорхойлсон ийм одоо суур хууль болох гэж байна гэж ойлгож. Хүүхдэд багад нь нэг удаа хэлээд өгчихсэн зүйл насан туршид нь үлддэг. Энэ бол амьдралд практикаар бол нотлогдсон зүйл. Тийм учраас энэ хуулийг санаачилсан энэ хуулийн төсөл дээр ажиллаж байгаа Лувсан Сэрэнгийн Инк хамглан Бадман Нэмбөгийн Батэрдэн гишүүн хоёрыгаа би бүрэн дүүрэн дэмжиж байна. Манай гишүүд дэмжих хэрэгтэй. Юурээс хамгийн инженеэр 3 дахь удаагаа давтан хэлэхэд бид за ойлоо.